Chill байхад хэрэггүй Boston Bark. Үргэлж шөнө надаас болж битгий гарan dark. Бичиж байсан дэвтэрт би сүүлийн ядуу норк. Чамд зориулж бичсэн хамгийн сүүлийн яруу найраг. Надад chill байхад хэрэггүй Boston Bark. Үргэлж шөнө надаас болж битгий гарan dark. Бичиж байсан дэвтэрний сүүлийн ядуу норк. Чамд зориулж бичсэн хамгийн сүүлийн яруу найраг. Надад хэрэгтэй тэр нэгэн эмэгтэй. Жаргалтай байх өөр хэн нэгэнтэй. Асуудалгүй нэг харуусал зэрэгцээд хажуудаа чамайг үлдээж чадсангүй. Дурсамжуудаа устгана гэхдээ алдаа заана. Минийх байсан ч азгүй писта алдаа шаана. Нэг нэгээ тус Карлтон хоёр хамны цаана. Худлаа амьдрал ирсэн том амтай тэнэг бацаан. Болдоггүй юм байна хайр надад зөгтөггүй юм байна. Мансуури гэж бодсон сороо цороод орохгүй байна. Болохгүй харилцааг болохыг гээд бодоггүй юм байна. Ганц чамайг болж өөр нэг бодохгүй байна.